Өнөөдөр штэ бүгдээрээ надтай цуг нүүр будалтын юм хийнэ. Би одоо ингээд юу эртэд бичлэг хийхээс өмнө та нарт бас нүүр буддаг бичлэг хийнэ гэж амласан байгаа. Одоо тэрийгээ биелүүлэх гэж байна. Хамгийн түрүүнд нүүрийг кремдэнд би энэ кремийг хэрэглэдэг нүүрээ будахдаа. За ямар ч тааж ингээд тусаачлаа спонж тий. Нэг надад нэг ийм шив шин ийм спонж байгаа, тэрүүгээр спонжтой. Зарим хүмүүс спонжоо одоо ингээд норгоод ашигладаг. Тийм болохоор норгоод ашиглая дүнсийн дараа хамаг кремийг уусгаад авчлаа. Нүүрээ сүүдэрлэе гэж би бол бодож байна. Би ийм сүүдэр тэгээ гэрэл хоёр хэрэглэдэг. Гэрэл нь болохоор бүр саатай. Сүүдэр нь болохоор ийм өнгөтэй байгаа. Сүүдрээ бол иймэрхүү маягийн тавьдаг би бол дахиад спонж. Миний спонж гэх юм бол нөрөө тодор болчлоо. Тэгээд угаанаа яг вэ. Sorry. За одоо гэрлээ тавина гэж би бол бодож байна. Зөв гэрлээ иймэрхүү дөө тавьсан байна. Гэрлээ тавьсны дараа ийм болж байна. Хуурай пудр дээр эдийг ашигладаг. Харж байна уу? Хоёр тав. Би одоо та нарт нэг юм үзүүлье. За энэ нь болохоор хуурай пудэртэй. Энэ нь болохоор хуурай пудэргүй байх. Хартаа. Юу болоод байгаа юм бэ чи? Энэ гэлтгараац нөрөө. Надад хэдэн бэлэг өгсөн юм. Нүдээ будна. Би та нарт ертөнцөө харуулж шүү. Ордоо. Ертөнц. За энэ дүнсээ тусалж за хэмжээнээс одоо будна. За энүүгээр будах юм байна. Давхарлаа. За энэ хоёроор будах юм байна. За. За блашаа тавьсан нүдээ ийм өнгөөр будсан байгаа. Ялангуяа дээшээ гарахаар чи сонсдоо чимээгүй. Ямар нэг юм хийж байгаа нь тодорхой. Яг охины юм хамаахан зараагаад явчихсан гэж хэлсэн. За блашаа тавьчихаад ярья. Миний сормуус дээр бэлэх ийм ирээхэйтэй байдаг. Тэгээ энэ нь болохоор ёоны зорилтог энэ хараа ийм арзал. Ингээ дэрвэлгээл. Дэрвэлэгсэн сормуус оо гэж. Дэрвэлэгсэн сормуус маань ийм болсон байна. Дэрвэлээгүй сормуус ялгаатай юм байна. Орож байна. Бүгдээр жоохон гэрэлтэй газар очицгаая. Одоо оруулаа будчих. За нэг иймэрхүү болсон байна. Дөнгөж сая.